puta, rodava pra gente. Юуло хоц чотаасаа. Өчигний ер нь жаахан ч гэсэн юмд ханад цад цурал яасан. Алтан засны юм шиг л байх. Ер нь алтан засны үлгэр чинь амьдралаас идэвхтэй юм байш. Би чамаа алтан засны юм шиг модон төв солиод гэсэн аа. Эсвэл залуу сайхан хатан болгоод гэдэг нь үү? Үссэн цагтаа ачхын дээр очиод ирч чадахгүй гэртээ голигоо төвчих гэсэн юм бол чи ямар байд ирэвдээ хурлын төлөөлөгч болсон юм. Чи юу дутлаа гэж одоо ингэж уурлаад байдгийг? Чи юугаар дутаад байна? Аа? Чи үлцүүний хаос байна. Солиод оно 2-3 унаа бай. Албан тушаал байна. Ачаа Америк сургуульд оруулчлаа. Чи өөр яах гэсэн бэ чи? Чи албан тушаал ашиглаа. Гарчхан дээр очиад ирч чадахгүй бол ямар юм бай чи ирэх үед төлөөлөгч болтыг? Чи одоо бүх юм өнгөрчөөд байна шүү дээ хөшүм минь. Өнгөрчсөн байна. Чи биеийн төрөлхөө сэтгэл санааг нь төрүүлэх үү бид нэр? Аа? Чи нэг их гадаа түнтэй ингээд цоцсон бол одоо тэгээд ирлийн сүгт гарна үстэй. Сэтэд юу юм аав ээ чи шийднэ тэр чи ямар амар юм бэ? Тэд нар юугаа мэддэг юм бэ? Цадах нээцгэх гэж байдаг чи билүү, гүүч юм билүү? Чи айгүй бол тэр хүүхдийн нээцгэн гэж хар юм байгаад та надаас нуугаад байгаа. Нэг их тийш яаж бодож байгаа юм? Мэдхгүй яах юм бэ? Чи интернетийн хаяг нь хаалтаа чи. Нивэл чэгсэн гинүү? Хар нэг үүдээ дандаа чэгсэн гэдэг юм билий Майкл чэгсэн энэ төр гэдэг. Би бүр янзын үзэ заая. Охносоо тана найз залуу чинь ноолгорон цац явуулаа. Ямар өнгийг явуулах гэж чи цагаан өнгийг гэж хэлж байгаа юм да. Тэг би гөр чи хар ястай болохоор дандаа цагаан авч юмстэй байх ч үгүй. Миний бодлоор болно шүү дээ. Ач охноос чинь хат хар нэг хүүхэд бүр нүүрсэн хар хүүхэд гарсан заая. Би одоо тэгэл хар шар хоёрын дундаас бор юм гарч тэгэл болоо юм шүү. Чи хүүхдээ байж байгаа харчихсан. Гэтэл чи нацгийн хүүхдүүдийг хардаа. Америк паспорттай монгол хүүхдүүд. Гэтэл манах яаж вэ? Гадаа паспорттай ирнэ. Бүр нүүрсэн хар хүүхд. Тэгээ бодтоо чи. Үш. Эн чинь аюул шүү. Энийг яхаар би бодог өгдөг лээ. Өчиг надад их цаналахгүй яасан юм бэ чи? Одоо явъя. Бүхнийх нь паспорт сугалтны болж байгаа лээ. Би яаж гэдэг вэ? Чи үзэсгэлэн шалгахсан уу? Явж байна. Энэ үчиг шүү. Тэгээд тийм их энэ зүйл бичмээр байна да таа. Тэ үү гэж. Аа? Чирэхгүй. Амар тийм. Яах юм уу? Аагүй аагүй. Би өөрөө нэг. Ямар юм те? Аа? Яг. Битээ. Мэн. Муухан. Муу битээ цаатай. Аахгүй надад ч. Үй. Аа, ой, батхгүй юу?
Шинхэнэ нотын. Амсгал бодлоор хэрэглэх зар тийм хайши. Юу хийж болохгүй шүү. Одоо тийм байга болсон шүү дээ арай. Чүн юу төстөл юм бэ? Биш ухаан айлхгүй юм байлгүй дээ. Тэр би босрох гэж байна. Баса! Адаг! Би чухал ажилтай байгаа юм шүү. Олон хүмүүсийн ам амьдрал надад шалтгаан тийм заяа. Би энэ гэрээ байгуулах гэж Америкийн нэгэн улс руу өчрөө удаа наашаал нислээ. Өнөөдөр энэ гэрээ хийж амжихгүй бол хин энэний хариуцлагын бүлэх юм бай. Та жоохон тайвширахгүй юу? Угаасаа бидний ажил ийм шүү дээ. Гүчи юуг тайвшруулаад байгаа юм? Энэ чинь бүхэл бүтэн богоо дээрэмжилсэн хүн. Энэ чинь дээрэмж байхгүй юу? Хаа дээрэмжээ? Чи хэдэг төсөө ургасан явж гинүү чи? Үгүй чи хизээ лам болч ба? Үгүй хизээ лам болон хувирч ба. Энэ яагаад ямар учраас лам болч ба? Үгүй лам бол хүн цараа байсан юм шиг. Үгүй зүг шиг яаж гарах юм битгүү? Үгүй уун дараад өдөрөө битгүү чи. Өөрөө дөөрөө суугаа мэдчихэе үгүй. За уучлаарай. Бид таны анхааруулгыг хүлээж аваад энэ хүний талаархан мэдээ материалыг бид цуглуулж үзлээ. Тэгэхэд бол ерөөсөө манай Монгол улсын түүхэнд вогоо салгаж исэн түүх байдгүй юм. Энэ хүн тэгж вогоон салгаж, вогоон дээрэмжийсэн гэсэн холбогдлолтой материал бидэнд олцсон. Тэгээ. Нөгөө төвөр энэ хүн бол манай Нисхийн гайлаар удирд 4-5 удаа битэрч ирсэн. Яа, бүхэн үнэн вогоон дээрэмжийсэн хүн алга болчихоо. Ха? Тэр хүн хаачваа? Тэр ямар хөний юм бэ? Яагаад олохгүй бай? Танд олдох юм аа олооч тий. Тэгэхээр энэ хүний авч руу гар тээш ачаанд ямар тийм хоройтой зүйл алга? Бичгээр ямар нэг зүйл алга? Ийм хүмүүсийг чи бид яаж саатуулах юм? Гэхдээ ер нь энэ хүн дээр л гэж хэлэхэд өдөрт нэг ч хунаал хүн илүү нисч байвал бидний ажилч цаашдаа энэ улс хөрөнгө чинь хэрэгтэй юм байна шүү дээ. Биш ээ, нэг ч зүйл зарчих юм бол танай компани тийм хэрэгтэй үү гэж хэлэхгүй яах вэ? Оо тийм. За бид нэг хоёр үлдээ явж байгаа. Бид гур плэдэ буцаагаад энэ хоёр хэсэг. Эсэх бол энэ хоёр үлдээд бид гур нисээ. Үгүй ээ, та болгоо хараа. Хэрвээ та билетээ буцаад үлдэхэр болсон бол 24 цагийн өмнө бидэнд мэдэх төстэй байсан. Тийш.
одоо 30 минутанд орсон. Тийш үү? За. Мочлаа. Би танаас нэг юм асууя. Чи бидний юм. Дээрэмчтэй ажил харагдаад байна. Чи дээрэмчтэй ажил харагдаж. Чи зүгээр гач. Энэ аваа хараа. Одоо энэ аваа нар энтрийг өгд ойлгох байна. Одоо арахгүй шти хөөл хиймэн. Нөгөө нэг телевизний элдэ балаа нэг юм реалити шоу моо үлээ. Тийм байдгаа та. Бас энэ солонго сериал мэрэг мүцээр байгаа нэг юм балаа юм болсон байдаг байхгүй юу? За одоо би юм жоохгүй. Тийш. Чи чи Америк руу хэд удаа явдаг гинэ? Ашгар би нэг удаалтаа 4-5 удаа гарчд юм а. Та нар одоо ийм олон удаа жарцсан хүмүүс нэг удаа шалгах чинь яах вэ? Энэ хүн чинь энэ хараач бүсэнд хасах юм байж үз яах вэ? Та нар ажиллаж байгаа юм шүү. Үгүй шалгачаач. Үгүй чи илүү чи үстэй. За чи боошоороч лав үнэ. Алгуулчаа. Хоч төгтөв. Бэжлийн хонгоц холцсон. Харин чи юугаа суугаад байгаа чи очоод хэл амрыг гэж чи. Харин тийм ямар бэжлийн хонгоц. Чи өнөөдөр нисгүүд бүр балай болчихсон. Ямар хайшаа ямар уцтайгаар ирэхээр юм бэ гэдэг юм даа чинь. Би өнөөдөр Америк руу явахгүй болохгүй бай бид уу. Яа хараа тань чиг юм уу холцсоо таваа чи гэвэл чи. Сүүлд аль яах вэ? За. Яаж болох вэ? Юу болов би бэжэнд дуугаад Америкийн нэгэн улсын зурна цагийн хэсгээс уухгүй. Энэ юу болж байна? Энд чи яасан? Айхав чи. Ой нараа чи бүр хэцээ хийх гэж байна. Тэгвэл би юу болов? Агаар муусаа. Би бидний болох юм уу чи бидэрт ямар хат юм? Юу болсон агаар? Гомт гомт юу яхаа юу нүш таа? Надад дагаа зүгээр үү чи би сая ярил та. Яхаа дандаа дутуул дагаа муу чи. Гадаад ягаан би. Юу ч яах вэ? Агаар чи. Хоёр минут дээр. Намайг хэд тосчих юм бэ? Арийн хэд чи. Юу яах вэ? Юу ч хийх Эрик үнэн юм биш үү? Тахгүй байж дээ өгч байгаа зэрэг байхгүй. Чаатаа яхаа бид чинь. Чи юу хийж байгаа вэ? Чи юу хийж байгаа вэ? За тэр нь шүү дээ тий. Хуваарь руу нэг эсрэг байгаа бай. За а тэр нь шүү дээ. Тэр онгоцны эсрэг чи тэр яачих вэ? Амгийн сүүлийн хэсэг заяа. Энэ хүн цааш очих болцоо. За таам байх. За ийм л энэ боломжийг ашиглах заяа. Thank you.
다 사요. 이 목도 들었어. 목형 들. 헛목 다스티! 니 들어가. 총사 주저드려야 되지. 니 맥주. 你老子胡思乱想的没？我是，白天我那个阿哥在外头弄的，他们就说他要去，他们一个公司才做四百万的，那么就不要我，不要我去，不要我，哎，赶紧去，不要我去，他们，我谁不拿我手不带手？ 지나간 주제 보이죠? 인간 다 하려야 답다 이기겠지. 죽어. 미도 우르스도 나도 여스가 죽어임에. 아니 죽을 힘들다 이미죠. 팀에서 됐네. 뭘 어떻게 여스가 무슨 이놈 걸고 있어? 유럽 나서 아무 소리 다스러 대하드메 미도 이 사람. 엄청 대학지 대하스 미치고 있네. 대하다. 엄청 소리군 오는 오군 오는. 오고 혼자 어디 아시는데? 자. 이 나서 되게 멋있다. 비불 미테데. 아크스는 굴스킨 역할을 못했지. 뭐가 사라졌던 티라? 데이비드 티라 소진. 한사도트 니니 구해라. 허크로슨. 야말다. 헐, 슈룩니 이스완. 제 사이드 가져. 이 뭐가 무슨 아크스쇼? 사라졌던 일도 됐다고 말했고, 믿어. 그치, 이런 약 나도 지키려다 오지. 뭐 사이드 외치는 이르기띵 호르딩 도둑이 졸쇼. 야스는 돈이 아치. 산뜨고 올스니 다늘. 지니 아치가 죽어야겠네. 뭐가 살고서 이랬어, 지니 아치 뭐. 그건, 미니 타고 내야지, 어째 다늘 오늘들, 어때 저렇게 인정함시 뭐. 흐흐흐흐. 뭐, 다늘 하다? 난날 가득사다, 혹시 열다고 서 뭐, 니가 또 아무것도 다 하나도 있을 테겠지. 뭐, 인기 소치인 스케일이 딱 이렇게 유호해나. 도스터. 엉크차도 시아차 야지게 아소차 아도다 바로 디스피치래 디스피치래 아 아흐마다 비타이로 너 엉크차 우도도지 못지 그때 유월이 일코에 자 아도다
Ахмада. Иринер иргэнэ. Иринери. Одоо чи битэр буцахта. Иринери. Сайн төс юм төр таг магны юм л гэж. Оо хаа амцанд гал авах хэрэгтэй. Юу гэсэнгөө танай амцны чи сүрчийн нэслэг болж байгаа юм ахныг сараа сандарчих яа. Амцанд гал авах хэрэгтэй гэдэг өчтөнд ч авчих хэрэгтэй. Бас үйл хурааг чи яг сандунжууд альтчих байх. Тэгэхээр тийм байхгүй. Амин асуус. Үгүй чи ядаж тэнд аюу шалтчих та миний дөө. Маш хүш. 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 Цэгцэн гэдэг. Энэ л хайрт нь багч чадахгүй. Энэ шиг юм бол эдгээр энэ зэрцгүүч асааж чи. Амгас томчвэл. За чи зүгээр дуугаа өгдөө. Чамаа ямар мэдэхгүй биш. Харин чи надад өөртөө зөв сүнс тодлох намуу өгшөөсөн дээр багш. Чам шиг юм буруу тэнгэргүй юм уу энэ амгас сууж байгаа. Амгас сүнчж битгий шүү. Би харин чамд нэг юм хэлж чинь. Чи өөртөө надад сонлож өгдөө шүү мэдээ. Болохгүй би чамд бүр хоёулаа ушаад гүсэн чи чадна заа юу. Мосал хийж чи. Чорд хангалтчааш. Энд дараа ш утгатай. Гүй та хоёр бурхан ойлгоод байна. Энэ онцор хичнээн ч удаан дэлхийг үлдчих болно штеп. Та хоёр одоо тайван байцаа. За чи цаа юу? Миний төг. Чи ята чи нэг гоё лаа уншчих л даа чи. Арамдаа. Өндөр жигд хорт хийвэн моторыг үйл ажиллагаа хийвэн. А хийм байдгийн байж цастуулын цагаангас цагаан болохоор талын шаргалчинд малигтнаа гэж задаг ахмада манаас ажилтай шт дэх тусма хатаг цэцэг байхгүй юу Сэвагийн хан таа бүгдийг тавтай сайхан аялахыг хүсэн яриад байна. Би өнөөдөр амьдралдаа баярлаагүйгээр их баярлж байна. Яагаад гэвэл би агаар амьдралынхаа ихэнх хугацааг өнгөрөөлөө. Энэ бол миний агаарлах гэр. За, ингээд би энэ бэлэг дэмбэрэлтэй өдрийг тохиолдуулан нэг хүнийг танилцуулнаа. За энэ миний баруун гарын бэлтгэсэн мунгын шав. Хэрийтэн шав. Энэ жолоод жоо.
энэ хүний чин хамт батлан гэсэн шүү дээ. Нис шоу олохын төлөө энэ хоёр сүр хүн байгаа гэдэг. За, ингээд би та бүгдийнхээ өмнө агарын замд сүлжин аялаа хийж яваа учраас энэ зүйлийг би шавтан дурсгал болгоё гэж мэрэгчлийн хүний хувьд хүсэж байна. Энэ бол мөнгө аялалтай сүү биш. Энэ бол нисэгчдний агарын амьдрал юм. Амьд альбо. Энэ үнтэй би олон жил нөхөрлөж. Энэ намайг махтаг сахтаа махтаж байсан. Махтаг сахтаа махтаж байсан. Би тэгтээ чамд баярлж явдаг шүү. Малгаавтаа. За ашиг. Энийг аваачаад сайхан угсарч. Тийм. Ахмадаа. Аль амгт байлаа угсан. Энэ амгтсных жаахан тийм нисгэгч байгаамаа. Малгаа. Одоо болтлоо. Агаарт өнгөрүүлсэн амьдралын минь сүүлчийн нислэг. Жүлвэрний гайхамшигтай ном байт юм. Усан доогуур 20,000 дээр аялсан гэж. Тэр номондор гардаг шиг би энэ агарын цэнхэр талайд 21,000 дээр аялсан. Бишсэн төмс мал 20 зилүү явсан даа. Би амьдрах гэж ядаж яваа нэг ядарсан дээрмж юм байна.
Аа, тийм үү. Би ч гэсэн амьдрах гэж ядж байгаа жирийн ахмад ишгэж байна. Чи боддоо. Чи амьдрлаас миний амьдрал бас хүнд байна. Онгцон тушаачаа. Олон жил ниссэн ахмад нисгэх чиг. Газраа. Тамийн ван төлөө 69 цугаад. Хэдийн эндээс ахмад нисгэх чиг. Ахын гинэ. Ийм шийдвэр гаргадаг ямар тэнийг толгойдо амьтд гэж байдаг юм. Ахда! Энэ ажира! Бадаг мүн зүрх муутай! Зүрх муутай? Ээжэр! Сэрэ! Сэрэгэрэ! Сэрэггүй агаадын бай! Эргээд эхэд сэрэсэн байгаа! Андрин дот. Им чи яхгүй. Им чи яхгүй. Аа. Им чи яах нь вэ? Им чи яах нь вэ? Наарч чуурч байгаа чинь мал юм шүү дээ. Яс бэ. Оо, тань чи. Зүрхний им чи ихтэй байгаад зам шүү. Зүрхний им чи. Яаж зүрхний им? Би үгүй мэдгүй шүү. Үгүй ээ. Тэд нэг гоо хөксөн нисгэж зүрхээр л А? Яаж вэ? Юу? Эсвэл юу гэдэг вэ? Хэ? Тэр жирэлөө зүгээр үү? Би гадаа. Тагрын дол ятаж, жолооны күс төгсөх юм байна уу? За, жолоос төгсөн. Энэ үлээх. Аль болох, аль нэгтээ. Биш ээ. Онгоц жолоо тох юм хэрэгтэй байгаад байгаа юм шүү. Эй, юу хийх вэ? Аа, гадаа гадаа. Хэм бэ. Я амтаа тогсоо. Тэгээ нэг амтаа хайвал, ээ? Одоохон тогсоо. Би үр бүхтэй хүмүүст өг. Яагаад та нарыг надад ирүүл хийж шаардлага хамбаа өгөх юм? Онгоч чадаа дуучих гээ. Хаах. Сандад. Ирүүл сандад үечи. Чиний дачид нэгэж чиш. Аа? И трогай. И трогай. Не трогай, деточка! Не трогай, катаю! А ты юма, Сорч? Вот она! Вы! За, тэпши, тэпши, тэпши. Тайм бэцка. Тугару, кша! За, тайм бэцка. Гурван хүний суудлыг өнцгцэн байна. Би бүхэл засламын хилээ сондож үдч уншлаа. Одоо хайг болох ба. Зүгээр. Зүгээр. Ахи тавиад. Хамтаа сэрэр. Хамтаа. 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 Зүгээр. Яг үүтэ. Ахи тавиад үүтэ. Хамтаа. Ямар энэ чинь өвч байгаа шүү. Хөрөнгө хараа. За, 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 тайм, тайм, тайм. За, хамтаа. Оо, нүдэ, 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 нүдэ. Энэ хэд гороо байна? Агон гороо. Юу ий гэж? Зүйл байна шүү дээ. Чиний гаргасан, тэр хоёрыг гаргасан, энэ 10 гаргасан нь 13 биш үү? Зүг зүг зүг. Хэнийг вэ? Хэнийг ч байх нь та? Сэргээд. Сэргээд ахмадаа. Шагараа. Онгоц яач вэ? Ахмадаа. Таны гарт 13 хүний амьнас байгаа шүү ахмадаа. Чи үчи чадах юм яа чи? Тэр юм чи чинь. За үгүй ээ. Таттан бэ. Таттан бэ. Таттан суцсаад багт. Ох, охи ха. Муруу тави биш. Бид уруу дэ татац. Татац бэ. Хуу буу ээ ха. Чабаны бүсээ маш чи. Суугаад дээ онгоц хайстай чинь. Энэ ямар онгоц сууж амнаа бид ээ. Ямар батай бэ.
юм шүү. Юу хань байна? Хатаа. Шоптор. Тэр энэ онгоц сүмэгч тэр
галтэрэгтэн юм ямар хамаа байна? Ямар хамаа байна? Хамаа биш. Энэ чинь цоо шин шинэ үйл явдал болоод байна. Тийм шүү. Цоо шин шинэ үйл явдал гинэ. Та нар шин байгаад дээр нь төв. Мөн дээр ч. Чи бүтэ би муу та өнө дээр хэлэхэд байгаа. Одоо айч чи. Би батлал. Наад чи дээр чи. Юу дээр дандаа хавсаад байна. Ой ой ой. Энэ яаж вэ? Та буруу хандгаад байна. Батарча. Ой та чи руу хэвчээд огсоо гадаас тооцоо утга байгаад. Араад яг бид хоёрын хэрэгэг учрыг олж болох байлгүй. Чи ямар босон тал чи. Яг үнэндээ. Хаш манаха. Шокор нисэж ирээд онгоц нараа. Тийшгүй. Тийм үстэ. Шокор. Нэрэ. Шонгор мөргөд унсан шүү. За болооч дээ. Онгоцны өдрөдөө нисэж авсан шонгор гэж үнэ хаа байсан тийм үү? Ийм юм болсон юм ба кашера. Нэг араб нүдний хаалттай шонгор атчихгүй гэн манай онгоцтой мөргөдөд тэгээ сүрээ үлдээд гэсэн. Хүүе! Хингийн эзэч энэ байд. Эдээс гिचээс юу ч битгүй нисэж үлээ. Хойш хойш. Хойш тагсаач чи. Хойш хойш. Араас тгүүл. Энэ баярлаа. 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 Тэр үнэ байсан. Тэр бүр мөлхөж чадах хана байгаа бэ? Ой. Ой, толхур. Цүнхэнд байгаа мэр. Ба! Ба! Камзара! Камзара! Ага! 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 Ах тийм шүү дээ. Жаалт юм биш үү? Манай онгоц ч. Ах тийм ч.